Сайн байцгаана үзэгчдээ хөтлөгч Сүхбай байна. Мосок гишүүнээс бусадтай хаалтын гэрээтэй шогийн хүрд хошин мэдээллийн хөтөлбөрийн дараагийн дугаар ийхүү эхэлж байна. Мосок гишүүн ард түмнийхээ төлөө ажиллах бус энд тэнд тууз хайшлаад яваад байсан гэдэг мэдээ гадуур тархаад байна. Энэ талаар манай сурвалжлагч Пелдаг газар дээрээс нь сурвалжсныг үздэцгээе. Сайн байцгаана үзэгчдээ бид бүхэн яг одоо Мосок гишүүний байгаа газар хурж ирсэн байна. Яагаад ажиллаа хийхгүй байгаа талаар нь асууцгаая. Сайн байна уу Мосок гишүүн? Энэ хайж чинийг даах юм уу? Бараг сүүлийн мянган удаа ийм тууз ажилласан шинэ хайж авчихад яах вэ? За сайн байна уу? Та яагаад ингэж төрөө ордонд ажиллаа хийхгүйгээр одоо ингэж ийм тууз ажил яваад байгаа юм бэ? Гэхдээ би чинь ажлын цагаар ажиллаа гэж явж шүү дээ. Энэ тууз ажиллах чинь миний ажил шүү дээ. Энэ тууз ажиллах энэ уламжлалт чинь эртээр үеэс манай дарганаас өвлөгдөж ирсэн их чухал ажил. Одоо би хийхгүй бол өөр хин хийх вэ? Гэхдээ дарга энэ ард түмний амьдрал хэцүү шүү дээ. Та яагаад ажиллаа хийж болдгоо? Ард түмний амьдрал хотлоо тууз ажиллахаар л ингэ. Ард түмний амьдралаа бодсон бол та нар би тэр өглөө ард түмэнд зориулаад хотдог нээж өгсөн. Тэрэн дээр өглөө тууз ажилласан. Тэрэн дээр та нар ирж байгаа надаас асуулт суугаагүй. Хотлоо нэг ийм лаунж гэдэг ийм газар тууз ажилласан гэдэг ханаас ч юм гарч ирээд яд энэ манай дүү энэ Rexo Sport Lounge гэдэг энэ газрыг нээсэн. Тэгээ би энэ ч нэрж бас нэг үг хэлээд тууз ажиллаад ажилд нь амжилт хүсэж байж байна. Тэгээд энэ газар чинь өөрөө дажгүй ер нь бас сүүлийн үедээ спортлог байлгын спиртлэг байлгын ягаад хоёулангаар нь байж болдоггүй. Энэ газар чинь тэ спиртээ оолуу чинь бас хажуугаар нь энэ ч бильярд тоглолч чинь тэнцээ дартс хийж болж байна. Тэгээд тэнцээ VIP өрөө байгаа. Тэнцээ сайхан бас караокедж болж байна. Энэ одоо хэсэг бол одоо ингээ лаунж хэсэг байна. Тэгээд удлаа нэг ийм газар ирэхлээр тааруулж ирэх юм. Би ялгаагүй л ажиллаа хийгээл явж штэ. Тэр тууз тэ худгийн туузан дээр ирээгүй худлаа нэг ийм газар нэг хэрцгээгээд за ямарчсан би хайчилчих уу. Тэгээ ийм газар ирчээ хайчлаа зөв. Ямар ч сан тууз хайшилтыг гэрчлэлцгийг хамтдаа. Миний ажил юм арт түмээ. Тэгээд бас манайхаа энэ сайхан Rexo Sport Lounge гэдэг цагаа бас гоё зугаатай өнгөрүүлэх гоё газар нэгдсэн байна. Ажил хамт олноороо ирж бас зүгээр нэг уух биш сайхан тоглоод тийм ээ. Наануу цаануу одоо байнгын секси хинэ тэрийг одоо бас болох хэрэгтэй, спортлог байх хэрэгтэй, хажуугаар нь спиртлэг тийм ээ. Манай монгол залуучууд бас сүүлийн үед бас гоё хомсартай болоод байгаа. Тэгээд энэ газар маань бас яг энэ 3-4 хорооллын яг энэ Москва хөтөлбөрийн чанх арт Бэнэгт одоо ингээ хоошоо харсан газар байгаа шүү. Манайхан бас гоё ирж өөрчлөлөөрэй. Ахын дүү бас хамт байгаад хамт караоке орол орохгүй юу? Нэг ирсэн. За явчихсан тэгээд ажиллаж идэв тий. За энэ газартаа тэгээд амжилт хүсье яа тэгээд. За баяр хүргэе. За баярлаа тэгээд залуучууд бас цагаа гоё зугаатай өнгөрүүлээрэ зөвхөн уугаад байх биш. Нэр нэг юм илгээ марчиж манайхаа энэ газар нээлтийн урамшуул гээд гоё урамшуул зарсан байлээ. Тэг чинь би одоо хөгшүүн цээж чадахгүй маа. Бичгээр гаргачихгүй дүүнэр заа юу. Ирээрээ манайхаа. За газар дээрээс нь сурвалжсан бэлдэг байлаа баярлаа. Монгол улсын ерөнхий сайд уучрал 146 төрлийн бизнесийн улсаас авдаг зөвшөөрлийг цуцалж байгаагаа мэдгдсэн билээ. Үүнтэй холбоотойгоор нийслэл хотод дахин түз ажиллаж эхлээд байгаа билээ. Энэ талаар ард түмний үзэл бодлыг сонсцгоё. Сайн байна уу ард түмээ? Одоо ингэ түүц буцаад гараад ирсэн байна. Тэгээ энэ талаар таны үзэл бодол. Би нэг ерөөдөө маш зүг гэж бодож байгаа. Ягаад гэвэл одоо эн чинь одоо маш олон хүмүүс одоо ажлын байртай болж байна те. Жижиг дунд бизнес эрхлэгчид маань орлоготой болж байна те. Би энийг ер нь бол маш зүг гэж бодож байна те. Гэхдээ одоо энэ түүц маань одоо ингээд ажиллаж явах үедээ ч юм уу те. Нойлын асуудал дотроо нойл байдгүйгээс болоод эргэн тойрондоо ингээд шээдэг ч юм уу те. Угаац маас асгадаг ийм асуудлууд бас гараад идэм байлээ. Энэ талаар Тийм стандартын шаардлага хангаагүй те. Тэгээд дээрээс нь тэр чинь нөө явгууны нийтийн эзэмшлээ талбайг одоо хааж зам тавьж байгаа одоо нөө түц тавьж байгаа те. Тэгэхээр чи ер нь бол зарим тохиолдолд аягүй хэцүү байдэн шүү дээ. Алхах газаргүй ингээд эргэн тойрон шээс үнэртэй л. Тэгэхээр ер нь бол их буруу юм байна. Гэтэ яг уг нь бол ингээд түүцийг бол ингээд ардчсан улс юм чинь хин дуртай нь одоо ингээд бизнес эрхлээд бас явах хэрэгтэй те. Төрөөс заавал энийг бас хааж хориод байх ёсгүй юм шүү те. Уг нь ардчсан улс юм чинь. Бас тийм шүү. Ер нь бол төцөөл хэрэгтэй. Яг гэвэл энэ чинь шөнөөрөө бас дэлгүр мэлгүр ойр авцсан. Энэд бол чинь бас байхгүй л байгаа байхгүй. Төцөөл бас ороод үйлчлүүл чинь те. Ер нь хинч ер нь хүссэн юм аа одоо хийх хэрэгтэй. Арилцсан орнд амьдарч яхад ер нь бол зөв юм байна ер нь. Ер нь олон улсын гой орнууд чи одоо төцөөтгөл жижиг юмнууд зөндөө ажиллуулж зүгээр ажиллуулаад байж идэв шүү дээ те. Тэгэхээр зөв юм биш шүү. Ер нь бол түргэн үйлчлэгээний цэг гэдгийг товчлол те. Тэгтээ түүсэнд ингээд байхаар бас ингээд одоо зарж байгаа хоол хүнсний бүтээгдэхүүнүүд нь үйлдвэрсэн он сарын одоо талаар бас яг эргэлзээтэй те. Яг баталгаа бичиг бас яг тэр болгон байдгүй бас Тийм. гэдэг. Тэр нөгөө зарж байгаа юмнууд нь шаардлагын стандарт хангахгүй те. Тэгэхээр ер нь бол биний өөрөө ч гэсэн гид зүвдсэн тохиолдол байдаг. Би ер нь тэрийг бодсон чи их буруу санагдав явчихлаа. Ер нь буруу юм биш. Тийм буруу юм шиг. Ард түмний үзэл бодлыг сурвалжсан Пелдаг байлаа. Баярлалаа.
Hey what's up guys, rapper Jinzi ирсэн мэн. За ингээд энэ 7 хоногийн топ 5 орк үйлдэл танилцуулахад бэлэн болоод байна. Ингээд энэ 7 хоногийн локейшн бол Саравч. За ингээд chart-ийн number 5 завсар нүх болгоныг хогонсоо болгож ашигладаг хүмүүс. Чарт өөр юу вэ нандаа? Оо мань тэгэл энэ хоёр гэр зурлав шүү дээ. Яасаа гэж. Өө яхаа хөөе. Чи наач хогонсоо биш дээ. Чи яа над руу хогж ихэд байгаа юм бэ? Оо энэ хогонсоо байхгүй л шүү дээ. Тэгэл энэ чи хүн ирэл цэвэрлж шүү дээ. Яах гэж. Үчижсэн ингээд хийдэг л байсан биз дээ баярлалаа шүү. Өө анда над аваа. Дуртай юм чи яахгүй. Занги чартын 4-р байранд бол Sarchi Club гэж боддог хүмүүс тодорсон байна. Залуучуудаа энэ хүүхэд залуусаа энэ хүүхэд унтж байна дуугаа жоохон хайрцагч гэдэг. Юу гэсэн үг танаа хөгтөж яа би ийцсэн юм уу? Чи өөрөө хөгтөж өөр газар очиж явуулсан жаалтсан нэг юм ирчилтэй газар үү? Ирчилтэй хааны нэг өөрөөсөө мэдэн заяа. Занги чартын 3-р байранд бол бидний сайн мэдих Beach Bagda team байсан. Сандал дээр зөв сууж мэддэггүй хүмүүс. Юу яцхан? Юу вэ? Тайван. Хөөе. Тоо юу вэ? Зөв суугаач. Наа чин юу штэ түшлэг штэ. Тэгээ суудаг дээр хөлөө тавьсан байх юм. Энэ хөлөө дэвэр биш юм уу? Ингээд суудаг үстэй. Биш штэ. Чи одоо хаан сууж мөх заах гэдэг юм уу? Занги чартын 2-р байранд Саравчанд хадны сүг зураг мэт зураг зурдаг орку тодорсон байна. Хөөе чи наа юу яадаг юм бэ? Чи яагаад юм зураг зураад байгаа юм бэ? Зурж штий. Чи энэ зураг зурж болохгүй штэ. Би уусаа эн чи зурдгийн заяан. Зурдгийн заяан. Би уусаа зургийн заяан. Ха? Над гарч. Чадахгүй заяан. Ингээд чартын 1-р байранд бидний сайн мэдих Архош тамигтаадаг хүмүүс тодорсон байна. Баяр үргээ. Залуучууд яагаад сааданд архиугаа тамхитаад байгаа? Би хаана өөр уух юм? Гадаа дулаарсан баа юм чи яах вэ ингээл ингэсгээд ууч хилдэг. Би хаана уух юм өгшөө? Яа сан. Йоо. За guys, энэ 7 хоногийн локейшн Саравч байлаа. Шагууртай хамт байгаарай. Студид rapper Jinzi. Шог бос мэдээний цаг эхэллээ. Засгийн газрын хуралдааны үеэр ерөнхий сайд учрал мэдгдэл хийлээ. Тэрээр туулын хурдны замын төслийг зогсоож буйгаа мэдэгджээ. Энэ туулын замын асуудлаар иргэдч тэр эрдэмтэн судлаач тэр улс төрийн намуудч тэр шаардлага хөрвүүлээд байна. Тэгээ энэ иргэд эрдэмтэн судлаачдын байгаль орчин замын төвжирэлд эдийн засгийн үр нөлөө төслийн хөрөнгө санхүүтэй холбоотой энэ асуудлуудаар дэвшүүлэн тавьж байгаа энэ зарим үндслүүдийг нь Монгол Улсын засгийн газар хүндэтгэж хүлээж авах хэрэгтэй. Төр ард түмнээс олж авсан их мэдлээ шүү дээ. Энэ хууль хяналтын байгууллага энэ туулын хурдны замын төсөлтөд холбогдуулаад энэ үүсэт байгаа хотын удирдлагуудыг шалгаж үнэн зөвийг нь тогтоох асуудлыг нэг талд нь гаргахгүй бол иргэд олон нийтийн дунд бас энэ төөрөгдөл үүсэх байдал бол одоо хэмжээнээс итэрлээ. Тийм учраас хууль хяналтын байгууллага хяналт шалгалт явуулж энэ одоо зарим одоо нийгэмд үүсэж байгаа асуудлууд дээр эргэлзээ тэнэглэлзүүдээр эцсийн зэг тавьтал туулын хурдны замын төслийг зогсоож байна. Үнэн ба зөв намын дарга Отхон Баатрин дээр үеийн бичлэг гарч ирээд байна. Тэрээр хэлэхдээ би гэр хорооллоос явахгүй гэж хэлж байжээ. Яг асуудал тундаа дарга нар очиж буучих хэрэгтэй мэл. Тэгэнгүүт иргэн тойрны асуудлаа шийд. Ядахнаа дарга нар нь бууж чаддгүй маа гэхэд тэгвэл гэр ороолоос олон дарга нарыг төрүүлээ. Бид эндэн байж асуудлаа шийд. Би бол бодож байгаа. Би эндээс явахгүй. Би энэ хавийнхантайгаа хамт өөрчлөгдлөө эндээс би явахгүй. Тэгж байгаа л чи хэлсэн шүү. Тий. Би явахгүй би. Ерөнхийлөгч хүрэлцэх өнгөрч буй 7 хоногт Казахстан улсад айлчилсан билээ. Казахстан улсын иргэний бичлэгийг манай улсын ерөнхийлөгч бас сүртэй явдаг юм байна штэ гэсэн тайлбартаагаар сошиалд оруулжээ. Президент Монголии едет в Астану. Какие мотоциклы, а? Круто. Добро пожаловать в Астану, Казахстан.
Экспо. Астана. Улсын төв талбай болох Сүхбаатарын талбай дээр согтууруулах ундаа зарах хориотой байдаг билээ. Гэтэл нийслэлээс зохион байгуулж буй UB Food Festival дээр шар ариг зарж байгаа нь олонний шүүмжлэлийг дагуулад байна. Сүхбаатарын талбай дээр одоо согтууруулах ундаа зарах хориотой байдаг хгүй. Зөвхөн манай Food Festival-ийн 10 хоногийн хугацаанд л одоо юу гэдэг зөвхөн PV-г одоо зарж борлуулах Сүхбаатарын талбай дээр зарж борлуулах хэрэгтэй байгаа. Тийм болохоор бас яг Сүхбаатарын талбай дээр нэг ганц PV уумаар санагдах юм бол тийм ээ. Тэ. Тэгвэл одоо дараа жилийн өдөд хүртэл дахиж Сүхбаатарын талбай дээр PV уугаад явж болохгүй гэсэн үг болно шүү дээ, тийм ээ. Сүхбаатарын талбай дээр бас нэгэн үйл явдал болсон нь олныг алмааруулад байна. Уг үйл явдлын учир зангилааг ойлгосон хүн одоогоор Монголд нэгч байхгүй байна. Энэ сургуулилт гэмээр юма заавал төв талбай дээр хийх шаардлага байсан уу хэмээн ард иргэд бухимджээ. Люмино хамтлагийн дуучин Баажи жолоо барьж байх явцдаа ухаан алдаж 4 машин мөргөжээ. Азар хүний аймнаас эрүүл мэндэд ноцтой хохирол учраагүй байна. Хүн би машин мөргсөн байна. Тэгээд бол 4 машин мөргсөн. тий. Ухаан алдаад унтсан байна энд би өөрөө. Үзэгчтэй огны харж байгаачлан гадаад иргэн яамны баруун талд 4-5 машин мөргсөн ноцтой осол гараад байна. Юу болсон юм бол? Би хач та нар тэг гүрмөсний хоорондын замын цаг яа тийм балаа юм байна. Гэхдээ би балаа мэрэг энд юу болсон юм бол мэдээлэл өгөөч. Гүг чи яа бодож ийм хүний юм хүн би машин мөргсөн байна. Тэгээд бол 4 машин мөргсөн. тий. Ухаан алдаад унтсан байна энд би өөрөө барьж байгаа эрүүл мэндийн шалтгаанаар. Одоо би энэ гайгүй. Зүгээр тэгээд өөрөө тийг ойлгохгүй байна тий. Өдөрт хитэн санал асуулт гардаг вэ? Өчнөө асуулт гардаг үстэй. Тэгээд бүгдэн дээр наа очих юм уу? Бид нар харин намайг болохоор танад гэж байгаа шүү дээ. Олон танилцуулахаар танад гэж байгаа шүү дээ. 4 машин. Наач хаалтахгүй муухай биш шүү зүгээр. За муухай биш шүү. 4 машин мөр. За муухай биш шүү. Харин тий өөрөө ухаан алдаад унтсан байна. Тий өөрөө ухаан алдаад унтсан байна. Өчтөр өөрөө би Эмира явахсан толгой болохгүй байна гэдэг Эмира явахсан юу байна энд. Шүн тэгээдсэн мэдгүй сая яг тэнд явж байгаа өөрөө ухаан алдчихлаа. Гайг ухаад би өөрөө ч юу ч санахгүй нэг юм явуулчлаа. Тэгээ ойр тэнд толгойд ингэ болохгүй байсан. За их сурвалжийн мэдээллээр бол энэхүү осол 16 цаг 30 минутын орчимд гарсан 4-5 машин мөргсөн төдийгүй явган зорчигчийг ч мөргсөн байж болзошгүй гэсэн мэдээллийг өгч байна. Хэргийн газар дээр бол цагдаагийн байгууллагын ажилчид ирж бол шалгалтын ажиллагаа явуулж байна. За мөн сая түргэний машин ирж бол эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлсэн юм. Биднийг ирэхэд 1-2 машиныг бол ачиж явж байгаа ийм дүр зурагтай байна. Рэпер Руки буюу мөнх баг нь сагсан бөмбөгийн тоглолтын завсарлагааны дундуур дуулах үеэрээ нэгэн үзэгчтэй бифэлцжээ. Нэгэн хүүгийн бичлэг энэ 7 хоногт олонний дэмжлэгийг аваад байна. Тэр хүү хэлэхдээ Univision жоохон хөгжмөр байна гэжээ. Univision-ы агчнараа би нэг юм хэлэх гэсэн юм аа. За манайх Univision ашигладаг сарын төлбөр нь 100,000-аас дээш гардаг. За яг хөө 8 киноны ирэх хөгдөл төө. Гэтэ тэр 8 киноны ирэхэн дундаа дандаа хуучин кино. Ямар ч шин кино байхгүй. Одоо төлбөрөө төлсөн хүмүүс тэр 8 ирэхэн дундаа ядаж 1 юм уу 2 шин кино оруулмаар байна. Энэ хуучин кинонуудаа шинчилмээр байна. Тэгээ жоохон хөгжөө манайхаа.
Улс төрийн бүх стологч биш. Бодит амьдралын бүх стологчийн бичлэг энэ 7 хоногт олон хүмүүсийг татаасан юм. За бүксэрч бол. Яма бүксэн ярьчихгээд дүүгээр. Жисэнэш. Жисэнэш. За бүксэрч бол. За. Сайн байна. Сайн арчиж. Над мочсоо баачаад ирсэн. За аава. Бабинэш. Баби бүксэрч бол. За мэ. За бүксэрч. Тэр. Сайн байна. Ингээ бүксэрч болж байна. За илүү орцгоё. Таад яг мэдээгээ үзэхгүйгээр шууд гүйлгээд энэ цагаагаар л явуулж гинөө те муу сайн донтой новшнууд. За яг би ч гэсэн донтой. Гэтэ энэ мэдээгээ ухраагаад нэг үзчихээж ядаж тэр шок бусыг нь үзчихээж энэ улс оронд чи юу болж байгаа ингэж байгаа гэдэг мэдээлэл худлаа өнө авчаач. За тэгээ цагаагаараа хамтаа үзцгээе. Энэ удаа цаахгүй гэж. Цагаагаарын болонгийн хөтлөгч Ана байна. iPhone дээр эх 7 хоногийн цагаагарыг ингэж заасан байна. Гэхдээ хавар зарим тохиолдолд цасбороо орох магадaltaй байдаг учраас та бүхэн хувцас тохируулж өмсөөрэй. Өнөөдрийн цагаагаарын болонтой хамтран ажилласан Април Алын Инжирэлла. Та бүхний эх 7 хоногийн ажилд нь амжилт хүсье. Цагийн хүрд энэ үрээд биш ээ. Шогийн хүрд маань энэ үрээд өндөрлөж байна. Дараа 7 хоногт уулзлаа түр баяртай.